Нярай өсвөр насны булбарай арьсны түлхүүр тоглогч бол коллаген. Арьс хуурайших, үржих, унжихаас гадна хөгшрөлтийн үеийн хуруугаар өвдөх, үе мөч, шөрмөс, нүд, шүд, яс, үс уналтай холбоотой бүх асуудлууд коллагены хэмжээ багасснаас үүсдэг. 1-ээс 20 насанд таны коллагены хэмжээ 100% байдаг бол 50 насанд 50%, харин 80 нас хүрэхэд биед байх ёстой коллагеноос ердөө 20% л үлдсэн байдаг. 70 настай одод 20 настай юм шиг гялалздаг нэг нууц бол коллаген. Хөгшрөлтийг удаашруулах бүтээгдэхүүний жагсаалтанд коллаген заавал багтдаг. Арьс бол таны коллагены түвшин ямар хэмжээнд байгааг илтгэж буй толь юм. Дээд сортын орц найрлагатай учраас 4-7 хоногийн дотор өөрчлөлт авчрах нь клиникийн туршилтаар баталгаажсан. 800 мг, 2500 мг, 7000 мг мөн хамгийн өндөр тунтай платинум буюу 13000 мг-тай эластин гиалуроны хүчил давхар агуулсан пептид буюу гидролиздажуулсан хүний биед бүрэн шингэх коллаген. Мөн коллаген үйлдвэрлэлийг дэмжих орц найрлага бүхий 50 жилийн баталгаа Swiss брэнд. Чанар бол зөв үр дүн юм.